Эдийн засгийн үр ашгийг нэмэгдүүлэх, эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэхэд төлөвлөгөөт хянах шалгалтыг төрөх хугацаагаар зогсоох нь бизнес эрхлэгчдэд эргээр нөлөөлөх ач холбогдолтой гэж үзэж байгаа энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. За мэдээж яриаг шууд одоо торгох хариуцлага хүлээлгэхээс илүүтэйгээр зөвлөлийн туслах сануулгах шинжтэй албан шаардлага хөрвүүлнэ, хариуцлагын гэрээ байгуулна гэдэг бол үнэхээр одоо өнөөдөр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэг бизнес эрхлэгчдээ дэмжих нь бодлогын бас томоохон одоо сайн зөв жишг гэж харж байна. За гэхдээ хэд хэдэн зүйлийг тодруулъя. За сайн зарим зүйлдер бас ерөнхийдөө хариултыг хэлчлээ. Эрсдлийг хэрхэн яаж тооцох ч байгаа юм бэ? Хэн хариуцлагыг хүлээх юм бэ гэдэг. Ер нь аливаа хяналт шалгалт гэдэг бол эрслээс урьдчилан сэргээлхүүдээс хийгддэг ажил. За гэхдээ энэ мэрэгжлийн хяналтаас хийгдэж байгаа хяналт шалгалт ямар үр дүнтэй байна вэ гэдэг дээр бас бид нар анхаарах зайлшгүй шаардлагатай байх гэж бодож байна. За хамгийн энгийн жишээ гэх юм бол хөгжлийн банкны асуудал. Өнөөдөр хөгжлийн банк нийтдээ 7 удаагийн хяналт шалгалт орсон гэсэн боловч өнөөдрийн энэ том хохирлыг бидэнд авчирч чаад байгаа. За нөгөө хоёр дахь жишээ гэх юм бол грантологийн үндэсний төв 2011 онд барилгын ажил эхэлсэн ч өнөөдрийг хүртэл 65% гүйцэтгэлтэй хэрнээ ажилтан зогсчихсон. Өнөөдөр тэр 65% гүйцэтгэлтэй барилгын ажил тиймээ шаарлах ханх уугүй юу гэдгийг хянажиж дараагийн ажил хийгтнэ гэж байгаа. 11 жил баг хүлээгдсэн энэ ажил. Тэгэхээр хяналт шалгалтын дараах үр дүн бид бас сайн тооцоолох ёстой гэдэг дээр бас санал хэлгэсэн юм. За зарим төрлийн хяналт шалгалтыг төр зогсооно гэсэн байна. Зарим төрлийн гэдэг одоо жишээ хэрхэн яаж болох вэ? Жагсаалтыг хэрхэн яаж гаргах вэ? Ер нь яг энэ зарим төрлийн гэдгийг тодруулахдаа ямар судалгаа хийсэн болоо тийм ээ? Энэ судалгааг тайлбарлаж өгөөч. Би яагаад ингэж асуугаад байна вэ гэвэл энэ зөвхөн одоо хууль хилцэж байгаа цаг мөчид аж ахуй нэгж иргэдэд мэдээлэл олгох хүднээсээ би тодруулж байгаа юм шүү гэдгийг хэлье. За энэ асуултанд хариулт авчаад тодруулъя. За баасан дорч, барх үгийн баасан дорч 82. Мэргэжлийн газрын төв. За жаргалмаа гүшүүний асуултанд хариулъя. За энэ зарим төрлийн хяналт шалгалтын үйл ажиллагаа төр зогсоох тухай гэдэг яг ямар төрлийн хяналт шалгалтыг зогсоож байгаа юм бэ гэж гүшүү асууж байна. За мэргэжлийн хяналтын байгууллага бол яг 6 үндсэн салбарт 26 одоо хяналтын чигүүрийг хэрэгжүүлдэг. За энэ 26 хяналтын чигүүрэг маань задрах юм бол 300 орчим хяналт шалгалт бол ингээд наривчл задардаг байгаа. Тэгэхээр мэрэгжлийн хяналтын байгууллага бол ганцхан төлөвлөгөөт хяналт шалгалтыг хийдэггүй. Төлөвлөгөөт хяналт шалгалт, төлөвлөгөөт бус хяналт шалгалт, гүйцэтгэлийн хяналт, урьдчилан сэргийлэх шалгалт, тандан судалгаа, хяналт шинжилгээ гэсэн маш олон төрлийн үйлс хийдэг. Үүнээс зөвхөн төлөвлөгөөт хяналт шалгалтыг л 3 жилийн хугацаанд зогсооё. Ингээд зогсоохдоо яг ингээд зөвхөн одоо аж ахуй нэгжүүд рүүгээ чиглэсэн энэ төлөвлөгөө хяналт шалгалтаа зогсоо. Бусад төрлийн хяналт шалгалтууд нь хэвийн явдгаараа явна гэсэн үг. А мөн дээрээс нь та санхүүтэй холбоотой зүйл асууж байна. Энэ Монгол банк санхүүгийн зөвшөөрөл хороо татвар, гайл, нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгал, хүүхэд гэр бүл хөгжлийн асуудал хариуцсан эрх бүхий байгуулгаас хэдэг хяналт шалгалт бол явдгаараа явна. Энэ зүйл хуульд бол хамаарахгүй гэсэн зүйл байгаа маа. За бодрчин жаргалмаа гэж хүн тодруулж сууя 1 минут. За баярлалаа. Мэдээж яг эрслийн тооцооллыг бас харж байгаа гэж бодож байна. Ямар нэгэн байдлаар түрүүн би жишэг хэлсэн хөгжлийн банкны одоо хохирол эрсдэл яг өнөөдөр ямар хэмжээнд хүрчээд байгаа тийм ээ. Энэ мэд эрсдэл гаргах үүднээс тэр хяналт шалгалтын мэдээж хийдэг байх ёстой. За яг одоогор төлгөөд ямар хугацаанд төлгөөлт хяналтыг хийдэг юм. Би ягаад асуугаад байгаа гэхээр бас олон нийтэд бас мэдээлэх хэрэгтэй байгаа учраас баярлалаа. За баасан дооч, барх үгийн баасан дооч 82. За жаргалмаа гүшүүний асуултанд хариулъя. За санхүүгийн хяналт шалгалт бол мэрэгжлийн хяналтын байгууллагад бол 15 он хүртэл хамаардаг өсө 15 оноос санхүүгийн хяналт шалгалтыг бол мэрэгжлийн хяналтын болохоос хийдэггүй болсон байгаа. За ямар хугацааны хувьд бол яг мэрэгжлийн төрийн хяналт шалгалтын тухай хууль заасны дагуу жил бүрийн хяналт шалгалтыг төлөвлөх ёстой. А ингэж төлөвлөхдөө тухайн жилийн өмнөх жилийн 12 сарын 1-ний дотор төлөвлөөд олон нийтэд мэдээлдэг байна. Тэгэхээр яг энэ хуулийнхаа дагуу мэрэгжлийн хяналтын байгууллага жил бүр хяналт шалгалтад төлөвлөөд одоо явуулдаг. Чинь 21 оны хувьд бол 20 оныхоо 12 сард төлөвлөөд нийтдээ 9900 хяналт шалгалтыг төлүүлсэн. Үүнээс 6600 нь төлөвлөгөөт хяналт шалгалтыг хийсэн байгаа маа. А эрсдэл цөөрсөн хяналт шалгалтыг бол мэдээж мэрэгжлийн хяналтын байгууллага 2010 оноос хойш эрсдэл цөөрсөн хяналт шалгалтыг хийж байгаа. Ингэхдээ хамгийн өндөр эрсдэлтэй буюу одоо тэр хүн нийгмийн аюулгүй байдал, одоо хүнсний аюулгүй байдал, эрүүл мэнд одоо буюу тэр дундаа эмнэлгийн хэрэгслийн аюулгүй байдал, байгаль орчны аюулгүй байдал гэсэн яг энэ.
За нэм усрын учрал гэж шүү.